Тодмотогоор нэг асуудал дээр нь Ардын намын бүлэг санал дүнд гаргасан байгаа. Энийг та бүхэн сонсч танилцуулъя. Хувьсах чиглэлд нэмэлт оруулах тухай тогтоолын төсөлд гаргасан санал дүгнэлтийн тухай. Эрхэм хурлын дарга эрхэм төлөөлөгчдөө хурлын цэнгэр дэлгэцээр үзэж сууж байгаа эрхэм бүлэг нийслэлчүүдээ нийслэлийн эрдэм төлөөлөгчдийн урлын ээлжид 24-р хурлаанаар хэлэлцүүлэхээр нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагчаас өргөн барьсан нийслэлийн өмчөөс 2015 онд нэмэлтээр хөвчлөгдөх хуулийн этгээд эд хөрөнгөний жагсаалтыг батлах тухай тогтоолын төсөлд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах Монгол Ардын намын бүлгээс дараах санал дүгнэлтийг гаргаж байна. Нийслэлийн өмчөөс 2015 онд хөвчлөгдөх хуулийн этгээд эд хөрөнгөний жагсаалтын хавсралтанд нэмэлт оруулахаар 2 хуулийн этгээд 19 эд хөрөнгийг хөвчлөх саналыг нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч оруулж ирснийг намын бүлэг хэлэлцээд дараах санал дүгнэлтийг гаргалаа. 1. Гэрлэх ёсны ордны талаар. Улс тунгасны 50 жилийн ойгоор Монгол улсын төрийн тэргүүн Хямжаагийн Цэдэн Балын гэр бүл Платова Монголын залуу гэр бүл хойч үеийн төлөө санаачлаг зүтгэл гаргасны үрээр зөвдөд улсын бослолтын үзлэмжээр Улаанбаатар хотноо Хормын Орд анх байгуулагдж байсан билээ. Хормын Орд 1976 оны 16 сарын 14-ний өдөр үд хаалганыснаас хойш 40 гаруй мянган хосыг бүртгэж 2 сая гаруй иргэнд үйлчилж 3 үеийн хэм бүртгүүлсэн Монголын Орд өмнө гэр бүлийн түүхийг хамтдаа бичилдсэн, тэднийг төрдөө хүндэтгэлээр бүртгэж авсан, амьдралынх нь гал гомдлыг бадраалцсан, амьдралд нь сайн сайхныг ирүүлсэн сүүн цагаан мөртөө төрийн үйлчлэгээний байгууллага байсаар ирсэн юм аа. Тус ордын Монголын уламжлалт шашин, зан үйл, аж төрх ёстой холбогдсон үйл ажиллагаа явуулдаг бөгөөд мал сүрэг тархат хэвээрээ авсан, зун намрын үйлрэлд хормын ёслол илбэгтэй, хавар өвлийн үйлрэлд цөөн байдаг лээ. Жилийн турш үйл ажиллагаа явуулж, хэвэн явуулж нийслэлийн төсөвт ямар ч хүндрэл учруулалгүй өөрсдийнхөө санхүүжиж байдаг цөөн байгууллагууд энийг бол Хормын Орд юм аа. Тус байгууллагын алдагдалтай санхүүгийн хувьд бэрхшээлтэй зарлаг нь орлогоос авсан мэтэр хэвлэл мэдээллийн хэрэгсээр тарааж хувьчлах нэрээр үндсэн үйл ажиллагааг зогсоох тус ордны ашиглах байршил бүхий 10526 метр квадрат газрыг өөр зөрүүлтээр бусдагшлах боломжийг олгосон шийдвэрийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөөс гаргаж болохгүй гэж үзэж байна. Усан спорт сургалтын төв орон нутгийн өмчит үйлдвэрийн газар спорт заалны талаар. Усан спортын сургалтын төв нь 1986-аас Монголын хөдөлгөх залуучууд дивлийн төв хорооны харьяа хүүхэд залуучуудын усан спорт сургалтын бассейн нэртэйгээр үйл ажиллагаа явуулж эхэлсэн төвд. Нийслэлийн хүн амын бие балдрыг чиргэжүүлэх, усан спортоор хичээлцэгтийг сургах, иргэдийн чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх боломжоор хангах, олон улсын тэмцээнд тамирчдыг бэлтгэх, усчин аврагч тусгай мэрэгжлийг олгох мэргэжлийн гүнзгэр үүсэн сургалт явуулах, эрүүл ахуй, халдваргүй зөвлөлт, хөдөлмөр хамгаалал, аюулгүй ажиллагааны талаар мэргэжлийн зөвлөгөө өгөх түшиц байгуулгын хэмжээнд үйл ажиллагаагаа явуулж ирсэн юм аа. Дээр хуулийн этгээд болон эд хөрөнгийн хөвчлөх асуудал нь биеийн тамир спортын тухай хууль заасан хүний бие балдрыг хөгжүүлэх, эрүүл мэндийг бэхжүүлэх, хөдөлгөөний төвчийг сайжруулах, биеийн тамир спортыг бүх нийтийн үйл хэрэг болох улмаар оюуны болон материалын үнцүүд бий болох үндсэн зарчим Монгол Улсын эрхлэгч 2010 онд гаргасан биеийн тамир спортыг нийтийн үйл хэрэг болох зорилгоор дунд болон эхтэй сургуулиудад биеийн тамир спортыг сургалтын тэргүүлэгч чиглэл болгож сурагч оюутнуудад спортоор хичээлэх таатай орчин нөхцөлөөр хангалттай гаргасан зарилэг улсын хурлаас 2009 онд батлсан биеийн тамир спортыг хөгжүүлэх талаар төрөөс өрнөлтөх бодлогын бичвэрмтэд төрөөс биеийн тамир спортыг хөгжүүлэх талаар хэрэгжүүлэх гол зорилт нь хүүхд залуучуудын бие балдрыг хөгжүүлэх тэдний биеийн тамирын хичээл, секс дугуйланд тогтмол тасралтгүй хамруулах зэрэг заал танхим хэрэглэл материал, техник тоног төхөөрөмжийн хангамж хүртээ хэмжээг нэмэгдүүлэхтэй тус тус зөрчилдөж байна. Дээр хөл тогтоомжуудад заасан зорилго зөрчилтийг хэрэгжүүлэх, усан спорт нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх, иргэдэд хүргэх үйлчлэгээний чанар хүртээ хэмжээг нэмэгдүүлэх үүднээс нийслэлийн хөрөнгөөр 7 дүүрэгт хүүхд залуучуудын олон нийтэд зориулсан усан сан, мөсөн голгуурын талбай бүхий биеийн тамир спортын төв байгуулсан ба одоо өнөөдөр удгийн чатаагүй шинээрээ байгааг та бүддээ сануулхын зүйтэй баха. Эмнэлгийн зорилттой барилга байгуулмжийн талаар нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Батуулаас өргөн барьсан нийслэлийн өмчөөс 2015 онд нэмэлтээр хөвчлөгдөж жагсаалтын төсөлд нийтдээ иргэдийн эрүүл мэндийг хамгаалах эмчлэх урдчилсан сэргийлэх зорилгоор барьж байгуулсан нийслэлийн өмчийн 14 барилга байгуулмжийг оруулж ирсэн байна. Сүүлийн жилүүдэд хүн амын механик өсөлт хит өсөлтөөс хамааран агаар хөрсний бохирдол хэсэгдэж иргэдийн эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж өвчлөл нэмэгдэж байгаатай холбогдуулан эрүүл мэндийн байгууллага
Эрүүл мэндийн байгууллагууд ажил ахсатын ачаалал хэтихсэж, иргэдэд хүргэх эрүүл мэндийн үйлчилгээний хүртээмж, чанар буур хандлагатай байна. Мөн хүн амын талаас илүү хөвн Улаанбаатар хотод төвлөрсөн хэд төвлөрлөөс хамаарч газар зохион байгуулалтын хувьд дахин төлөвлөхөд бэрхшээлтэй асуудлууд тулгарч байгаа бөгөөд энэ нөхцөлд нийслэлийн өөрийн хөрөнгөмжлөлийн барилга байгууламжийг ашиглалтгүй санхүүгийн хувьд хүндрэлтэй их нэрэлэлээр зарж шилжүүлэх нь хувьчлах нь зохисгүй хэл гэж үзэж байна. Өргөн баригдсан төсөл Жансен найрамд лимлгийн барилга 1960 он гарагдсан. Шүд эрүүн өрний нийслэлийн төвийн барилга 1965 он гарагдсан. Цэрэнгэг агаар цовлын барилга 1970 он гарагдсан. Өрхийн имлгийн барилгууд болох 11 барилга 2000-2007 онд баригдсан эдгээр барилгуудыг түүний танил зөвхөн танилцуулгын тэмдэглэгдсэн газрын нийт хэмжээ 9000 орчим квадрат километр газартай байна. Иймд эрүүл мэндийн зориултаар баригдсан барилга байгууламж түүний эрүүл мэндийн үйлчлэгийн хүртээмж чанарыг нэмэгдүүлэхэд зориулах зарцуулах шаардлагатай гэсэн дүгнэлтийг гаргаж байна. Хуучнаар автобус 3 нийслэлийн үйлдвэрийн барилга байгууламжийн талаар нийтийн тээврийн талаар Монгол Улсын засгийн газар нийслэлийн эрдэнэ хэмжээтэй оролт засаг даргын зүгээс томоохон харамжийг авч 400 автобусаар нэмэгдүүлж нийслэлийн өмчийн кампануудыг нэгтгэн шинжилэн зохион байгуулж нийтийн зоршиг тээврийн нэгтгэл орон нутгийн өмчт үйлдвэрийн газар болгон уучилж нийслэлийн төслийн хөрөнгөөр парк шинжилэл, гараж барих зэрэг төсөв батлагдсан ажлын хэрэгдэж байгаа билээ. Нийтийн тээврийн метролог бааз хөрөлцөхгүй хэцүү байгаа нэр идлэр иргэдийн татвараар хөрөнгөцсөн мөнгийг өргөө зарж байгаа бөгөөд газраас бусдад газар байгаа хөрөнгө болон газраа бусдад худалдан шилжүүлэх шийдвэр гаргах нь зохисгүй үйл гэж үзлээ. Ийм дээд төрх тогтоолуудтай холбогдуулан намын бүлэг дараах саналыг уралдаанд танилцуулж байна. Үүнд 1. Гэрлэл хэсслийн ордон усан спорт сургалтын төв, автобус 3 компани барилга байгууламж, эрүүл мэндийн 11 байгууллагын барилга байгууламж хөвчлөлийг буцаах. 2. Төсөлтөд холбогдуулан нэмэлтээр хувьчлах чагсаалтанд байгаа хуулийн этгээд барилга байгууламжийн талаарх хувьчлах хэрэгцээ шаардлагыг наривчлан гаргах дүгнэлт хийх танилцуулгын мэдээллийг нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралдах намын үйлчлийн бүлгүүдэд мэдээлэх нийтэд мэдээлэх шаардлагатай байна. 3-дүгээрт ашиглалтгүй барилга байгууламж түүний доорх газрыг тухайн барилга байгууламжийн зориултын дагуу эсвэл нийгмийн зайлшгүй хэрэгцээтэй төрийн үйлчлэгийн зарцуулах хэрэгтэй байна. Нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралдах Монгол Ардын намын бүлгээс гаргасан санал дүгнэлтийг ажил хэрэгчээр хүлээн авч тусган авч ажиллана гэдэгт итгэж байна.